За төр цагийн мэдээллийн сайтын сурвалжлах баг та бүхэндээ дархны асуудал, дархны замын асуудлаар ярилцах гэж байна. Тэгэхээр бид оосоо дархны зам бол нэлээн одоо удаан хугацаанд хаалттай иргэд маш их бухимдалтай байгаа асуудлаа нэлээн мэдээлэл хүргэжсэн. Тэгвэл яг одоо бид улсын хурлын гишүүнд амдан юмтай энэ асуудлаар ярих гэж байна. За мэдээж дархан бол таны тойрог учраас дархны замд маш их ачаал болдог гэж байна. Тэгээ сүүлийн үед та нэлээн хийдэд газар руу салбарын яам руу дээрэс нь гадаад харилцааны яам тэгээ маш олон газар руу мэдээж дархны удирдлагуудтай гээд маш олон хүмүүстэй бичиг өгөөд дархны замын яралтай ашиглалтанд оруулж эхлүүлэх те энэ асуудлыг нэлээн явж байгаа. Тэгэхээр хаашаа хаашаа бичиг өгөө хариу юу гэж ирв? За мэдээж нааштай юм дуулдах нь. Тий яг хуу та дархны замтай үндсэндээ ингээд нэг жил гаруй хугацаанд л зурлдж байна л да. Тэгээ ажлын хувьд бол энэ дархны замын ажил бол үндсэндээ дөрөвдөг жилдээ орчихно. За миний хувьд ч одоо гишүүн болоод жил 8 сар болж байна одоо тий. Тэг яг хуу энэ хугацаанд бол дархны замын бүтээн байгуулалтын ажлыг хамгийн их одоо хөөцөлдөж байна. Яг гэвэл намайг сонгуульд нэр дэвшээ явж хахад маа дархамчуудын хамгийн их захижсэн юм бол энэ. Тэг энэ ажлыг бол заавал дуусгах ёстой гэдээ явж байна. Тэгээд улсын хурлын эдийн засгийн байнгын оронд асуудал оруулаад ажлын хэсэг байгуулсан. За энэ ажлын хэсгийн хүрээнд одоо данган бичиг явуулах бол нэг хэрэгтэй. Энэ бичигч өөрөө хэрэгжиж явах хэрэгтэй байхгүй юу? Тэг яг хуу өнгөрсөн өвлийн нэг сараас хойш манай ажлын хэсэг ажиллаад дархны замын энэ бүтээн байгуулалтын ажлын бэлтгэл ажлыг хангуулаа ингээд явж байна. За саяхан бол одоо бид нэр ажлын хэсгийнхаа 3 дугаар хурлтааны хийгээд за тодорхой төрлийн байгууллагууд руу өргөж чиглэлөө захаасаа ажил нь хэрэгжээд явж байна. Өргөд даалгаврын биелэлт явагдаж байна. За жишээ нь гэх юм бол энэ коронавирусын одоо 20 хязгаараас шалтгаалаа төмөр замын рейсийг багасгацсан байсан. Рейл бусыг зогсоотсон байсан. Тэгээ нэг замын бүтээн байгуулалтын ажил удаашрч байгаатай холбогдтоогоор энэ өөр төрлийн тээвэр хэрэгслийг заашгүй хэрэглэх хэрэгтэй болчихж байна л та. Тэгээд энэ төмөр замын рейсийг нэмэгдүүлэх чиглэлд зам тээврийн яам чиглэл өгсөн. Одоо маргааш буюу 4 өдөр 21-ний 4-р сарын 21-нээс эхлээд нэмэлт нэг рейс гарч эхэлж байна. Хоёр удаа. За 5-р сар гараад энэ рейл бус ч маш их дулаан ойлголт явах хэрэгтэй байдаг юм байна. Тэгээд рейл бусыг бүтэн зогсоотсон байсаа одоо 5-р сарын дундуураас эхлээд ашиглалтанд оруулаад явуулна гэж зам тээврийн яамнаас мэдээлэл өглөө. За мөн бас одоо ард иргэдээс их гомдол ирдэг. Юу гэхээр ингээд ажил явагдахгүй байна. Нэгдүгээр тэ ингээд машинууд нь зогсоод байна. Эсвэл одоо ямар ч машин алгаа, ажил хийж байгаа хүн алгаа гэдэг юм ярьдаг. Тэгэхээр Азийн хөгжлийн банкны 2-4-р вакцины урсгал дээр одоо Азийн хөгжлийн банкны урсгалын 2-4-р вакциныг хамарсан юм одоо хяналт шалгалтын хэсэг гаргая. Энд нь олон нийтийн хяналтыг, ард түмний хяналтыг оруулъя л гэж байгаа. Энд дөрөвөрлөл яг энэ дээр яг тэр тодорхой хоёр хэсэг газар тухайн газар оршин байгаа ард иргэдийнх нь одоо хамгийн идэвхтэй тэгээ бас инженерийн мэдлэг боловсролтой ийм хүмүүсийг оруулах чиглэлээр зам тээврийн яамд үүрэг чиглэл өгсөн. За алтар сайдаас бол магадгүй бичиг өнөөдөр ирсэн. Зөвшөөрж ийн оруулъя гээд. Тэгээ одоо энийг бол тухайн сум орон нутгийн яг одоо иргэдийн урлалтаа хамтраад улсын хурлын ажлын хэсгээс тухайн хүмүүсийг одоо оруулж хянуулна. Өдөр тутам тэр хүмүүсээс мэдээлэл авна. Яг тэнд дээр хитэн хүн ажиллаж байна. Хитэн цаг ажиллав. Ямар ажлууд хийгдэв, чанар нь ямар байна гэдэг тал дээр хяналт тавьж бас энэ оролцогч талуудын хяналтыг нэмэгдүүлэх гэсэн юм чиглэлд ажиллаж байна. За мөн бас энэ олон улсад үүсэт байгаа хүндрэлтэй одоо нөхцөл байдал одоо манай хөрш оронтой холбоотой асуудлаас болоод энэ замын барилгын ажилд хэрэглэгддэг бараа материалын одоо импортын асуудал хүндэрж байна. Одоо битүмээс ахуулаа. Тэгэхээр энэ асуудлыг шийдэхэд энэ Монгол банк төлбөр тооцооны асуудал гарч ирж байна. Яг одоо та бүхэн мэдчихэж байгаа хаа ард иргэдийн дунд ярьж байгаа энэ өдөрт доллар шилжүүлэх одоо боломж их бомс байна. Тэгэхээр одоо Монгол банкны ерөнхийлөгчид хүсэл тавьсан энэ бас шийдэгдэж байгаа. Юу гэхээр энэ битүм бас зам барилгын ажилтай холбоотой худалдаа авалтуудын долларын гүйлгээг шуурхай яралтай хийж болох энэ одоо гарцыг нээж өгч байгаа. За мөн бас энэ зам барилгын ажилт чинь инженер техникийн ажилтчид одоо яг өдөрдох төвшний инженер техникийн ажилтчид нь их чухал. Тэр хүмүүсийг одоо оруулж ирэх гэх юм манай урд төршин одоо мэрэгчлэлтнүүд орж ирэхэд бас жоохон бэрхшээлтэй асуудлууд байгаа. Тэгээ энэ дээр бол гадаад иргэний сайттай бас ярилцаад одоо бичиг явуулаад одоо энэ ажил бас явагдаж байгаа. Гэх мэтлэн л одоо ажлуудыг хийж энэ да. Өмнө нь бол төлөвлөгөө ясаар бол дархны зам ашиглалтанд ороод тууц ажиллах хугацаа бол 2 жилийн өмнө байсан. За тэгээд ковид гараад мэдээж ковидын нөхцөл байдал үүсэн. Одоо ингээд эдийн засгийн хямралтай, улс орны нөхцөл байдал тий гадаад улсын орны харилцааны нөхцөл байдал өөрчлөлт хэцүү болсон. За ингээд валютын урсгалтай холбоотой асуудал улам ч хүндрээд байна л да. Тэгэхээр энэ асуудал дахиад л бас хойшилчин болоо гэдэг юм эрсдэлч гэдэг юм уу тийм байгаа. Тий ер нь бол одоо нөлөөлөл асар их байна.
нөлөөлөл мэдээж их байна. Гэхдээ ер нь энэ Азийн хөгжлийн банк, Европын сэргийн босгалтын банк хоёрын энэ олон улсын гэрээ байхгүй. Тэгэхээр олон улсын гэрээний чинь нэг сайн чанар тал нь юу гэдэг вэ гэхээр энэ долларын ханшийн хамгаалалт энэ төр нэг сайн орцсон байдаг. Тэр одоо ерөөсөө цэвэр манай замтын үрийн яам нэг менежментийн асуудал байхгүй. Энэ дотоодын одоо төрийн худалдаа авах ажиллагаа гүйцэтгэж байгаа компаниудаас их онцлог нь энэ олон улсын гэрээ чинь энэ ханшийн ус одоо эрсдлийг бас тооцоолсон гэрээнүүд байдаг тодорхой төвшөнд. За одоо бол энэ чиглэлд нь бол бид нэр тим одоо шалтгаан нэг шалтгийг бол сонсохгүй ээ. Ажлаа явуулаа. Та нарт эртөө тэргүй коронавирусын нөхцөлд одоо 2 жил ажиллалаа. Тэгээ энэ одоо нөхцөл байдалд менежментигээ сурцсан байх хэв. Одоо энэ дараачийн одоо энэ жилдээ 22 онд багтаагаад ядаж нэг урсгалаа дуусгаа гэдэг ийм л одоо шахаж байгаа. За ажлын төлөвлөгөө гаргаад ингээд бид нарт авчирч өдр өдрөөр нь хянаад ингээд явдаг. Бараг л замтын юуны сайчиг сууж ин л тэ. За тэгээд ав дэрэгдээс бас их ирж байгаа асуудал юу гэхээр энэ хөдөлгөөний аюулгүй байдал. Хүн явах аргагүй байдаг. Би өөрөө ч гэсэн тойрог руугаа байнга явдаг. Тэгээд тойрог руугаа ингээд байнга явахаар 2 метрээс цааш цаанд юм харагдхаа өчтдэг. Бүр амар болдог. Тэгээд хаанаас хин орж ирээд одоо мөрөгчих үйдэ гэж үргэлж айцтай явж идэг. Тэгээд энэнд одоо янз бүрийн л одоо техникийн бэлэн байдалтай машинтай хүмүүс явж байгаа. Тэгэхээр энэ хүмүүсийн аюулгүй байдлыг хангах чиглэлд энэ төр замын асуудлыг орон нутгийн аз заануудад хариуцуулаад за мөн бас тэр замын ажлыг гэрээгээр болов уу яг тэр жишээ нь 2 дугаар вакциныг авсан байгаа компани 2 дугаар вакциныг засахыгаа жигур төр замын аюулгүй байдал засвар төвчлөлтөд хариуцах үүрэгтэй мөнгө санхүүн тэрэн дээрээ туссан байна. Тэгээд тэр компаниудад нь бол хатуу сануулчих. Торгон шүү. Торгодог нөхцөл байдал оруулаа гэдэг ямиг зам тэр юмд хэлсэн яг энэ дээр одоо ажиллаж байна. Ядаж одоо тогтмол хусдаг байх хэрэгтэй. Ядаж тогтмол чившүүлдэг байх хэрэгтэй. За мөн бас хурдны асуудлыг зохицуулах гэж замын одоо цагдаа нар ажилдаг байх хэрэгтэй. Энэ хүрээнд бол тээврийн цагдаагийн газрынхантай бас холбогдоод ажиллаж гин. За хүн хүчийг нэмэгдүүлнэ. А мөн бас тэр тухайн газар орнд амьдарч байгаа ард иргэдийн амьдралын асуудал байна. Жишээ нь гэхэд юу гэдэг энэ одоо баруун хараа байна шүү дээ. Баруун хараа дээр төр зам тавьчих. Яг тэр баруун хараагийн төвийг айлын хашааны булангаар ингээд тойруулаад тавьсан замаар яг тэр бүтэн сум бол жишээ маш хүнд байдалд орж байгаа байхгүй. Тэгэхээр энэ чигшүүлэх, энэ мэрэгжлийн ялтын хүн амьтны амьдрах орчныг сай одоо байгаль орчны нөлөөллийн асуудлыг ярих чиглэлд энэ мэрэгжлийн ялтын мэрэгжлийн байгууллагуудыг бас оруулж ажиллаулж байна. Тэгээд энэ стандарт, төр замын стандарт, норм, аюулгүй байдлыг хангах чиглэлд энэ жил бол нэлийн анцхан анхаарч ажиллана. Энэ хүрээнд бас энэ олон нийтийн хяналт ус нилээс ажиллах хэв. Яг энэ дээр болохгүй байна. Энийг одоо хүмүүс ирүүлж хусуулаач, чигшүүлээч гэдэг ажлыг тэр хяналт хийж байгаа хүмүүс хариуцах юм. Одоогийн төлөвлөлтөөр бол 2 дугаар вакц дээр 2 хүн 45 км дээр, 4 дугаар вакц дээр 2 хүн ажиллах юм. Гар гар 2 гар км-ээр нь хариуцаад ажиллах нь төслийн нэгжээс цалин урамшуулал машин унааныхын зардлыг гаргана. За тэр хүмүүсийг орон нутгийнхын яг тэр хүмүүсийг оруулж ажилуулна. Тэгээ усыг хурлын ажлын хэсэг байнга мэдээлэл авч ажиллана. Өөрөвлөл зам тээврийн яамны хийж байгаа ажлыг зөвхөн зам тээврийн яамны мэдээллээр биш иргэдийн мэдээллээр хямж ажлын явцыг одоо шахаж шаардаж байна л гэсэн юм л санаатай. Тэр энэ жил одоо нэг урсгал нь орч амч хуу. Ер нь одоогийн байдлаар манай одоо зам тээврийн яамныхны өгж байгаа мэдээллээр шүү. За би бол бас эргэлцдэглээ. Энэ жилдээ багтаад Азийн хөгжлийн банкны буюу одоо анхны урсгал үндс урсгал өргөтгч байгаа тэр урсгалын 1 2 3 тэгээ 5 дугаар вакцууд бол орно. 4 дугаар вакц ч яг удахаар байна. Гэт энэ дээр бол бас зэвсэгтүчний жанжир. Одоо яг дархны хонгороос нааш явдаг хэсэг тий. Тэгээ Баянгуулын хавцаа тий. Тэр хэсгийг бол одоо зэвсэгтүчний жанжир штабыг оруулъя гэсэн санал зам тээврийн яамнаас гаргаад байгаа. Тэгээ хууль дүрмийнхэн зохицуултыг хийгээд бас энэ чиглэлд нь ажиллая та гэсэн юм зохион байгуулалттай ажиллаж байна. Яг хоо иргэдтэй бас нэг мэдээлэл өгчөд их хурлын ажлын хэсэг юм юу гэдгийг шаардахаас өөр юм гэдгийг гисэн юм болсон юм байгаад гэдэг юм шиг улс төр хилээч гэдэг юм уу те. Яг бодит байдал дээр бол энэ ганц яам хөөцөлтөд чинь бас ажил хүч дутах юмнууд бас гардаг юм шиг байна. Одоо юу гэдэг нь Монгол банктай харилцах, бусад яамдуудтай харилцах, агентлагуудтай харилцах чиглэлд. Тэгэхээр энэ нь их хурлын ажлын хэсэг дэм өгч ажиллаж байгаа. Манаас илэмбээ сонгогдсон гişүүн. Одоо дархнаас сонгогдсон гişүүд, орхноос сонгогдсон гişүүд, Төв аймгаас сонгогдсон гişүүд энд орцоод ингээд хүч нэгтгэл ажиллаж байна л та. Тэгээ яг бүгднгийнх нь л одоо газар нутгаар явж байгаа. Бүгднгийнх нь л ард иргэд тамаатай юм л ажиллаж шүү дээ. Тэгээд ер нь бол би сонгуулийн үеэр явж явах үед 8 цаг 30 минут баг 9 цаг явдаг байсан байхгүй дарах ортол нэг талтай. А тэгээд ер нь энэ замаг тавигдчихвал 2 цаг болох юм.
дөрөв дахин баг бензин, дөрөв дахин баг цаг, дөрөв дахин илүү хэмнэлт гаргах юм. За энэ хүрээнд энэ замыг яагаад ингэ хөдөлтөд байгаа вэ? Энэ эдийн засгийн тасар өргөөчтэй зам юм. Яг жил хойноос олон улсын зам. Яг жил хойноос орж ирж байгаа Улаанбаатар хотын иргэдийн одоо хүн соолтой холбоотой, хангамж нийлүүлэлтэй холбоотой энэ зардалч буурна. Дарханд амьдарч байгаа иргэдийн одоо орлогоч нэмэгдэнэ. Энэ эдийн засгийн тасар өргөн нөлөөтэй зам байхгүй. Тийм учраас би энэс салахгүй зуралдаа яваад байгаа. Ямар ч үсээ одоо энийг энэ шинээр сонгосон гэрээт хугацаанд багтаага дуушгуулна даа л гэж зөрөө явж шүү дээ. За баярлалаа. Хойл яриагаа энэ түрүүд өндөрлөе. Тэгээд яг энэ дархны замын бүтээн байгуулалттай холбоотой зарим цагийн асуудлыг бас дараа дараад нь тодруулж хүргэе тий. За тэгэхээр таахын тусдаа өргөн мэдээлэл авсан баярлалаа. Анжилт хүсье. За баярлалаа. За үзэгчтэй дархны замын бүтээн байгуулалттай холбоотой асуудлаар бид улсын хурлын гишүүн, улсын хурлын нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээний байнгын оронд дарах Дамдан Нэмтэй ярилцлаа.